За, юу цаана манай Алзак байна. Алзак нь буудулсан. Зургаасан зам гарсан 6 9 мэнд хүргэе манайхаан. Өнөөдөр 2 сарын 12-өө. Тэгээ өдрийн 4 цаг болсон байна. Өнөөдөр ажил дээр юм сайхан үрц цацсан. Нэлээн зузаан үрц. Яа. Тэгээ архив аяхгүй нэлээн удсан байна. Тэгээ одоо гайгүй бас ганц хоёр бичлэг хийнэ. Яа. Ингэж идэхээр одоо шоолоод тах юм. За, юу яцгаан манайхаан Халзаак байна. Тэгээ өнөөдөр 2026 оны 3 сарын тэглээ. 14. Өнөөдөр 2026 оны 3 сарын 14. Өнөөдөр бүгдээрээ энэ эргэн тойрныхоо ийм сарайцсан заваарсан юмнуудыг байхгүй болгож байна. Тэгээд шүршлэг бүдгээр. Гэхдээ яг бай. Гоё юм. Зогоотой. Яа, тэгээд яг иймэрхүү юм. Тэгээд яг дуусахаар нь ямархуу болсныг харуулнаа. Дүрка. Аа, би өчигдөр бичлэг хийхээ бас мартсан байна. Тэгээд хашаа машаага будчаад тэгээ ажлаа тарж явахдаа нэргүүгээ нэргүү нас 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 нэргүү нэргүүгээ яасан байгаа, гэр лүүгээ авч харьсан байгаа. Тэгээд тэр мэрийгээ ч бас бичихээ мартчихжээ. Энийг нэ гудамжнаас олсон гэдгийг хэллээ. Нэр байхгүй болохоор нь би нэргүү гээд нэрлэсэн. Тэгээ нэргүү юм чи өөрхий тэгэл ийм одоо өөрхөн анх ирэхдээ ийм ясаар байсан. Тэгээ одоо ийм лаглаасан юм зүгээр лаглаагаал гоё байж. Би манай сонсголгүй ноёо. Их хөөрхөн сонсголгүй. Их хөөрхөн сонсголгүй ч бас юу ах вэ хөөрхөн. Нэргүй нааш. Нааш нэргүй. Нааш. Ваач. Хэл байж. Ваа за нааш. Үсрээч. Үсрээч. За нааш. Э чаавасаа энэ ийм бүдүүрсэн. За нааш гараач. Нааш. Нааш. Өчигдөр нэргүүгээ авч ирсэн. Даанч би бичиж чадсангүй. За за. Тэгээд өнөөдрийнхөө бичлэгт. За, юу яцгаан манайхаан Халзаак байна. Тэгээ өнөөдөр 2026 оны 3 сарын 21. Өнөөдөр Лимогийн хамгийн анхны ивент. Хамгийн анхны ивентэд бид бөөндөө зохион байгуулж байна. Тэгээ өнөөдөр хэр байх нь бөөндөө тэгээд харцгаая. Яа. Шууд ингээд аль хэвтүүлсэн болоод босоод байгаа та. Одоо та хэд ингээд газар ингээд байж байгаа шүү дээ. Тухайгаа командлахаас өмнө За, одоо нэгний Юу гэжгүй угаасаа юу ч биш дотроо бод. За, та нар юу эцгээж байна? Би энэ ингээл өвс татаа сууж байна даа. За, юу эцгэн манайхаан өглөөний мэнд. Өнөөдөр 2026 оны 4 сарын 4 өглөөний 8 цаг болсон байна. Вүү! Та нар нь сайхан амарсан уу? Сайн биз дээ? Би маш сайн байгаа шүү. Тэгээ архивлах юм маш их зөндөө байлаа. Даанч би тэр болгонд архивлаж чадсангүй. Үнэхээр харамсалтай байна. Тэгээд өнөөдөр манай эхнэр маань дадлагын гараа билүү яриа. Дадлагынхаа би аймар орилж яриад байна үгүй юу? Аймар хашгирцаа болж байна. Өнөөдөр манай эхнэр маань яасан бэ нөхөө? Өнөөдөр манай эхнэр маань манайд дадлагын гараагаа хамгийн анхны өдрөө хийж байна. Өнөөдөр 2026 оны 4 сарын 4 хамгийн анхны гараа дадлагын. Тэгээ гоё жинглэгдэж мэнглэгдээд яг унтсан хүн болохоор би гоё бас бичлэг хийж чадвалнаа. Тэгээ энийг ирээдүйгээс угаасаа нэг л хүнд зориулж хийж байгаа. Хэдэн ч хүн байж болно л дөө ер нь. Энд хийж зориулж хийж байгаа. Үгүй ээ. Харин хүүлүүд өгсөн. За, тэгээд дараагийн архиваараа уулзцгаая. Я. За, яг одоо 4 сарын 4-ний өглөөнөө ээж хүү бид гурвыг өвөөг нь түргэж өгч байна. Ээж машин барихаараа их уурладаг. Тэ ээж. Уур хүрэх юм бол уурлаа. Харин тий. За, юу яцгаан миний ирээдүгээс үздэг үзэгчид ээ. Өнөөдөр манай эхнэр маань шинэ ажил дээрээ хүрч ирээд одоо өдрийн 4 цаг болсон байна. Өнөөдөр тэгээд сэтгэлийг нь сонсъё. Ямар байсан байх нь вэ? Юу яцгаан манайхаан халзан үзэгчид ээ. Өнөөдөр гоё юм, баярлалаа. Юу яцгаан манайхаан Дөлгөөнөө байна. Манай ажил дээр нөгөө нэг нойлын цаас тавьдаг байдаг болохоор би ажлынхаа эмэгтэйчүүдэд зориулаад энэ хөөрхөн нойлын цаас тавьдаг юм хийсэн. Энэ гэхдээ яг вэ ийм хайчиж. Оо, хаана вэ? Оо, ийм дэлгэмэл юм тавихаар дээр нөгөө нэг ус тоос мос болоод энэ ч бол ингээд тавьчих. Тэгээ ус тоос мос болоод шороо мороо болоод идэг болохоор аймар хэцүү юм. Тэгээд би өөрөө юм хийлээ. Ой, мэргээ. Аав нь явлаа шүү. Bye bye. Bye bye. Bye bye. Яагаад хэлээ гаргаад байгаа юм бэ? Ой, унлаа, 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 унлаа. За, юу яцгаан ирээдүгөөс үздэг архив үзэгчид ээ. Бид хоёр тоглох гээд явж байна. А. Си ду ду. Өнөөдөр 2026 оны 4 сарын 7. Өдрийн 12 цаг болж байна. Хөөе, би эхлээ ярьчих уу? Хөөш. Эдэ. Хоёр ааш муутай. Эдэ. За, юу яцгаан манайхаан Халзаак байна. 2026 оны 4 сарын 9 оройн 8 цаг болсон байна. Оптой уулзаа явж байна. No alcohol day one. Хэлцээ. Аха. За, юу яцгаан манайхаан оо ийшээгээ харцсан ирч. За, юу яцгаан манайхаан Халзаак байна. Өнөөдөр 2026 оны 4 сарын 10. 10 одоо өдрийн 1 цаг болсон байна. Тэгээ өөрхөн манай дээр ийм хөөрхөн дөрвөн үйлчлүүлэгч ирсэн. Усанд орж байгаа. Тэгээ энэ хамгийн бага нь байгаа. Даанч би нэрийг мэдсэнгүй ерөөсөө. Ивэл Ивэл гэнэ. Ийм хөөрхөн царайлаг манай Монгол банк маань усанд орох гээд түрээд ирсэн байна. Тэгээ яг энэ зурган дээр гарч байгаа шиг ийм хөөрхөн дөрвөн амьтан ирсэн. Тэгээд тэгж байгаа дараагийн бичлэгээр уулзъя даа. Өчр. Оца. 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 Ивэл, ивэл. Юу вэ? Нэг Оо, чи биелэх юм шиг. Одоо нохойнуудын нэг хөл гар цуцыг боогод хөл гар болж. Яа, яцгаан манайхаан Халзаак байна. Тэгээ өнөөдөр бөөндөө нохойтойгоо тоглоо гэж. Үнэхээр гоё байна. Болно шүү дээ. Энэ идэг маань тэгэл очихдоо. Нэг оруулах юм шиг болоо. За, юу яцгаан манайхаан Халзаак байна. Өнөөдөр 2026 оны 4 сарын 15. 15 оройн 1 цаг болсон байна. А бид хоёр А бид хоёр ч яатсан те. 58 Энэ нэг хүн бай. Тэгэл энэ ганц хоёр пиво уугаа сууж ин да. Яа. За, об бид хоёр гэж. Чи зургийг даруулах гэсэн боловч хаалттай үед болдгоо гэнэ..